Улсын их хурлын дарга хэрхэн гишүүд ээ. Монгол Улсын их хурл Олон Улсын Эрүүгийн шүүхийн Ромын 4-ийн 2002 оны 4-р сарын 5-ны өдөр саяхан баталж Монгол Улс гишүүнээр нэгдэн орсон. Ингэснээр Монгол Улс Ромын 4-ийн 48-р зүйл заасан Олон Улсын Эрүүгийн шүүхийн дархан ирэх ямбыг хүлээн зөвшөөрсөн байдаг. Олон Улсын Эрүүгийн шүүхийн Ромын 4 хүчин төгөлөр болсны дараа буюу 2002 оны 9-р сарын 9-ний өдөр Нью-Йорк хотноо Олон Улсын Эрүүгийн шүүхийн Ромын 4-ийн оролцогч улсуудын ансамблеагаас Олон Улсын Эрүүгийн шүүхийн дархан ирэх болон ирэх ямбын тухай хэлэлцээрийг батлсан. Энэхүү хэлэлцээрийг 78 улс саяхан батлсан байдаг. Тус хэлэлцээрийн дагуу Олон Улсын Эрүүгийн шүүхийн Ромын 4-ийн оролцогч улсуудын ассамблеийн чуулганаас сонгогдсон 18 шүүгч, прокурор, прокурорын орлогч, нарийн бичгийн дарга зэрэг Олон Улсын Эрүүгийн шүүхийн ажиллагаанд оролцогчд энэхүү хэлэлцээрийг саяхан батлаад би 78 улсын нутаг дэвсгэрт дархан ирэх ямбыг адил эдлэх юм аа. Энэхүү хэлэлцээр нь нийт 39 зүйлээс бүрдэх бөгөөд Олон Улсын Эрүүгийн шүүхийн Ромын 4-ийн 48-р зүйл заасан дархан ирэх ямбыг дэлгэрэнгүй тайлбарласан. Тухайлбал Олон Улсын Эрүүгийн шүүх өөрийн зорилгоо хэрэгжүүлэхэд шаардлагадах орон байр, загтал харилцааны халдшгүй байх зэрэг дархан ирэх ямбыг эдлэх бөгөөд ингэхдээ дипломат харилцааны тухай Венийн конвенцийн дагуу дипломат төлөөлөгчдөд болгоцогтой адил хамгаалтыг эдлэх юм аа. Монгол Улс тус хэлэлцээрт 2003 оны 2-р сарын 4-ний өдөр гарын үсэг зурсан бөгөөд түүнийг саяхан батлснаар Олон Улсын Эрүүгийн шүүхийн Ромын 4-ийн хүлээсэн үүргээ биелүүлэх нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлөөс Монгол Улсын засгийн газар төгсөн Монгол Улс дахь хүний эрхийн төлөв байдлын тухай зөвлөмжийг хэрэгжүүлэх ач холбогдолтой юм аа. Монгол Улсын засгийн газрын 2020 оны 4-р сарын 29-ний өдрийн хуралдаанаар Олон Улсын Эрүүгийн шүүхийн дархан ирэх болон ирэх ямбын тухай хэлэлцээрийг саяхан батлах тухай хуулийн төслийг хэлэлцээд Улсын их хурлд өргөн мэдүүлэхээр тогтсон. Монгол Улсын их хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны 2020 оны 12-р сарын 15-ний өдрийн хуралдаанаар энэхүү хуулийн төслийг хэлэлцэн дэмжсэн болно. Хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.